Гараа зовгоох нь бохир гараар дамжих өвчнөөс сэргийлэх хамгийн сайн арга юм. Бохир гарт наалдсан нян вирус таныг өвчлүүлэхээс гадна бусад хүнд дамжих аюултай. Өвчний нян вирус шимэгчд мөгөнцөр болон янз бүрийн химийн бодисууд биднийг гараа, нүүр, нүд, хамар амандаа хүргэх үед шууд эсвэл хоол унд бэлтгэх үед шууд бус замаар бие рүү нэвтрэн ордог байна. Гараа сайн савандаж гүцэд үрж угаах хэрэгтэй. Хуруу хүмсний завсар алах хооронд сайтар үрж заавал савангаар хөөсрүүлж угаагаарай. Хүмсний завсарыг угаах жижиг сойчийг хэрэглэж сурвал маш сайн. Хүмсийг 20-40 секундын турш үрж угаагаад цэвэр усаар зайлна. Хэрв нийтийн ариун цэврийн өрөө ашигласан бол гараа угаасны дараа цаасан альчуураар эсвэл гар хатагчаар гараа хатаах хэрэгтэй. Гараа арьцсан цаасаа заавал хогийн савинд хаяхаа мартуузай. Тэ гарын альчуураа цэвэр бөгөөд байнгын хуурай байлгаж тогтмол сольж хөвшөөрэй. Та дараах тохиолдлуудад гараа тогтмол угааж заншаарай. Түүхий мах хэрчсэний дараа гараа зүссэн шалбалсан үед, гар илт бохир болсон үед, нийтийн тэврээр зорцсны дараа, хог асгасны дараа, хоол идэхийн өмнө болон дараа, нийтийн живхш солисны дараа болон хүүхдээ бие засалсны дараа, бие засны дараа, нохо муур болон гэрийн тэжээвэр амьтанд хүрсний дараа, найтай болон ханиасны дараа, гудамж, ажил, сургууль цэцэрлэгээс гэртээ орж ирсний дараа, өвчтэй хүн асарч сувилсны дараа, хэрв танай гэрт зориултын гараа угалтуур байхгүй бол хувинд ус хийж гараа савандаж угаах хэрэгтэй. Гараа савандаж угаах дадал нь олон халдвар төвчнөөс, ялангуяа гидсний сулгалт, менингит болон менингитос төвчин, томуу төст, гепатитийн халдвараар өвтгөө сэргийлэх маш оновчтой арга болдог. Гараа зөв сайтар угаах нь эрүүл байх хамгийн эхний бөгөөд энгийн арга учраас та битгий залбираарай.